Арай мэндэ хөргөө үзэгчтэй ладлизээс бэлтгэн хүргэдэг Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөрийн ээлж шинэхэн дугаар үзэгчтэнд хүрэхэд бэлэн болсон байна. Анхаарлаа хандуулна. Мэдээ хэлж байна. За агуу их орны дайны ялалтын 72 жилээ өнөөдөр тохиож байна. Энэ өдрийг тохиолдуулан Дархуул аймгийн Дархан 50 зохицолборт хүндэтгэлийн арга хэмжээ боллоо. Ялалтын баярын 72 жилийн хойг тэмдэглэх арга хэмжээ өнөөдөр Дархан 50 зохицолборт 15 цагт боллоо. Энэ үеэр Дархуул аймгийн хүчний байгууллагыг жагсаж хүндэтгэл үзүүлэхийн сацуу за мөн зэвсэг түвшний 330 дугаар ангийн зэвсэг техник үзэсгэлэн гарсан юм а. Цаашлаа дэлхийн 2 дугаар дайн болон Григоевын тууцын тухай мэдээллийг олон нийтэд өгсөн юм а. За үргэлжлүүлэн Оросын холбооны улсын Москва хотод зохион байгуулж байгаа парадыг Дархан 50 зохицолборын лед дэлгэцнээр шууд дамжуулан үзүүлсэн юм а. Зөвлөлтийн улс маань улс руу фашизм гэрмэн татсан. За энэ үед бол Монгол улс бол хамгийн түрүүнд өөрийнхөө хамтсан гэрэндээ үнж байхаа илэрхийлж ангин хамтарч анхных нь үеэс гэж одоо Оросын ард түмэнтэйгээ хамт байсан юм а. Тийм учраас одоо Оросын ард түмэнд тусламжуулгаж акт мордо бэлгэсэлтэй мөн одоо өөрсдөө зөвлөсөн хөрөнгөөр бол хувьсгал Монгол тангийн сува мөн одоо Монгол ард нисхэнсний сквадрлыг байгуулж одоо бэлгэсэн төвөгтэй байдаг. Тэгэхээр энэ дайнд бол үндсэндээ дэлхийн 61 орн хамрагдсан. Дэлхийн нийт хүн амын 80% нь хамрагдсан гэж үздэг. 70 орчим сая одоо ард иргэд энд одоо мөн одоо өргөцсөн байдгийн. За энэний бол үндсэндээ игэнх нь энгийн ард иргэд байсан гэж түүхэнд тэмдэглэсэн байдаг юм аа. Тэгэхээр бол бид нар ямарчсан энэ одоо түүхийн ялалт бол дэлхийн сая хүний ялалт сая үнэн өнөөдөр энд баярлан тэмдэглэж байгаа маа. Ингээд нийт одоо дарханчуудаа нийт хүмүүстэй бол агуу их орны дайны ялалтын 72 жилийн баярын мэндийг хүргье. Энэхүү дайныг эцэслэхэд Монгол улс нөхөрлөлтөө үнэнч байж тэр үеийн зөвлөлт холбоо тусад бүхэл хүч боломжоор тусалж байсан билээ. Энэхүү дайнд 61 улс орон дэлхийн хүн амын 80% нь оролцож 110 сая гаруй хүн цэргийн албанд татагджээ. За нийтдээ 80-аас илүү сая хүн амь өргөцсөний ихэнх нь энгийн иргэд байсан ба нийт хүн амын 2.5% нь байсан гинэ. За энэ дайн нь 1939 оны 9-р сарын 1-нд Герман улс Польш руу давталснаар эхэлсэн юм. Дайны нийт өртөг нь 1944 оны ханшаар 1 тэрлэн Америк доллар босно нь хүн төрөлхтний түүхэн дэх хамгийн өндөр өртөгтэй дайн гэж тооцогддог юм а. За өнөөдөр дэлхийн 2 дугаар дайны гадаг асаасан гитарын фашизмыг ялсны 72 жилийн баярын болж байна. Энэ баярыг тохиолдуулаад аханчуудаа баярын мэндийг дэвшүүлж байна. За 1942 оноос эхлээд дэлхийн 2 дугаар дайны одоо мөдөө орн нутагт байсан би 10 хэдэн настай хүүхэд байсан. Тэрнээс хойш бол би одоо мэдэн дэлхийн 2 дугаар дай ямар гайхамшиг тарьж ирсэн энэ бүхнийг бол одоо би хөрөн мэдж байгаа. Түүнээс манай танд бол зэргийн Оросын зэргийн анги байсан, аймаг дээр байсан, сумын төвдөр байсан. Тийм учраас дэлхийн 2 дугаар дайнд зөвлөлтийн одоо хүмүүсүүд яаж оролцсон, тэнд байсан зэргийн ангиуд яаж фронтод явж ирсэн энэ бүгдийг бол би нүдэрээ үзсэн. За ялалтын баярын анхны парадыг 1945 оны 6 дугаар сарын 24-нд Улаан талбайд хийсэн бөгөөд парадыг зөвлөлт холбоот улсын маршал Жуков Улаан талбайд цагаан морьтой гарч ирж хүлээж авсан түүхтэй. 1945 онд ингэж ялалтын парад хийснээс хойш бүтэн 20 жил завсарлаад 1965 онд буюу ялалтын 20 жилийн ойгоор за түүний дараа дахин 20 жил завсарлаад 1985 онд ялалтын 40 жилийн ойгоор бас дараа нь 10 жилийн дараа буюу 1995 онд ялалтын 50 жилийн ойгоор цэргийн парад хийж байжээ. За түүнээс хойш жил бүр парад хийдэг болжээ. Дараагийн мэдээлэл хүргэж байна. Уран дулаан цаг айлчилж Дархан хотод бүтээн байгуулалтын ажлууд өрнөж эхэллээ. Тодорхойлбол орон нутгийн төсвийн 2 тэрбум төгрөгийн хөрөнгөөр 5 хэсэг газарт зам засвар ажил хийгдэж байна. За хотын хөгжлийг зам харгуугаар тодорхойлдог гэхэд хэлсдэхгүй. Аливаа хот суурин газар тэр байтугай улс орны ирээдүйн хөгжлийг замаар тодорхойлох нь зөв шийдэл, зөв тодорхойлол гэж хэн хөнгөө ярьдаг болсон энэ цаг үед Дархан хотын хөгжил томоохон түлхэц болох зам засварын ажлууд хийгдэж эхэллээ. За уг ажил Дархан аймгийн орон нутгийн төсвөөс нийтдээ 2 тэрбум төгрөгийн санхүүжилтээр Дархан аймгийн 5 хэсэг газар зам засварын ажил хийгдэж байгаамаа. Тухайлбал Дархан сумын 25 дугаар хорооллын хэсэгт 540 м авто замын барилгын ажил 2017 оны 5 дугаар сарын 5-наас эхэлсэн бөгөөд тус зам засварын ажлыг Дархан Азцаа компани орон нутгийн төсвийн 200 сая төгрөгөөр гүйцэтгэж байна. Замын ажил 2017 оны 6 дугаар сарын 23-нд дуусах төлөвлөгөөтэй байгаа юм а. 2017 оны хөрөнгө оруулалтын ажлууд ингээд эхлээд явж байна.
нийтдээ бол ингээд замын хөрөнгө оруулалтын дээр бол нэг замын сан болон орон нутгийн хөгжлийн сан, орон нутгийн төсвөөс нэг 2 тэрбум гаруй төгрөг төсөвлөөд төсөвлөсний эхний ээлжийн одоо ажлууд нь бол ингээд замынхаа ажлыг эхлэе явж байна. Дархан сумын 3 дугаар багийн нутаг дэвсгэртээр 2014 онд сонгогдсон хайрхан компани бол 2.8 км замыг бол шорон зам болгосон байгаа. Энэ замын эхний ээлжийн зам болох 1.2 км замыг Огторгон бүтээл гэж компани мөн тендер шалгараад 435 сая төгрөгөөр хийж гүйцэтгэхээр өнөөдрөөс бол ингээд замынхаа ажлыг бол эхлүүлж байгаа. Мөн бусад нодлон жилийн хийсэн одоо 2016 онд хийж гүйцэтгэж байгаа ажлууд нь болохоор зэрэг Монгол Алтны уулзуураас одоо шин зам хүртэлх 500 м замыг бол Алтан Балиш гэдэг компани бол одоо хийж дуусгахаар бол одоо бас ажилдаа ороод ажиллаж байгаа. Дархан сумын 6, 7, 8 дугаар багийн нутаг дэвсгэр дээр байгаа эрүүлжүүлэхээс одоо хойшоогоо явсан 1 км автозамыг бол ОД М гэсэн компани бол мөн тендер шалгараад нийт төсвөлөх нь бол 600 сая төгрөгөөр хийж гүйцэтгэхээр одоо ажлаа эхлүүлээд явж байна. За мөн Эрдэнэс Плазагаас Альба таун хүртэлх 180 м шорон замын ажил өрнөж дууссан байна. Уг ажлыг Дархан Азацаа компани орон нутгийн төсвийн 2 сая төгрөгөөр хийж иргэдтэй хүлээлт өгсөн юм. За ийхүү тендер зарлагдсан тендерт өрсөлдний шалгарсан компаниуд зам засрын ажлыг эхлүүлээд байгаамаа. За дээрх замууд засварлагдсанаар олон иргэдэд аюулгүй амар тайван амьдралын орчин хангах нөхцөл бүрдэж байгаа гэдгийг ч энэ үеэр албаных нь онцолж байлаа. Үзэгч та бүхэндээ дараагийн мэдээлэл хүргэж байна. За нийгмийн ажилтны өдөр болон дэлхийн хүмүүнлэгийн өдрийг тохиолдуулан Дархан сумын засаг даргын тамгын газрын батлан хамгаалах нийгмийн асуудал хариуцсан мэрэгчлэлт 18 багийн нийгмийн ажилтнууд хамтран Сүрээгийн дасгийн асаргааны өрөөг тохижуулахад хувь нэмрээ оруулсан байна. Нийгмийн ажилтны өдөр болон дэлхийн хүмүүнлэгийн өдрийг тохиолдуулан Дархан сумын засаг даргын тамгын газрын батлан хамгаалах нийгмийн асуудал хариуцсан мэрэгчлэлт 18 багийн нийгмийн ажилтнууд хамтран 3 дахь жилдээ сайн улсын аяныг өрнүүллээ. Тэд энэ удаад нэгдсэн эмнэлгийн Сүрээгийн дасгийн асаргааны өрөөнд зайлшгүй шаардлагатай байсан ханы шкапыг хийж хүлээлт өгөх ажлыг санаачлан зохион байгуулсан юм а. Энэ ажлын үр дүнд мэдрэг сүрээтэй 25 өвчтний асаргааны хэрэгслийг байрлуулах боломж бүрдсэн. Энэ сайхан үйлс нь байнга дэлгэрэх болтугай. Тэгээ би сая сонслоо 4 жил хүмүүнлэгийн ажил хийсэн. За 5 дахь нь 6 дахь нь тэгээ мянган жил та нар маань хүмүүнлэгийн ажил хийх болтугай. Үнэхээр та нарын маань буян заяа бусдын сайхны төлөө гэрэлт ирээд өрөөд хүмүүс сайхан сэтгэлийг дэмжих болно. Та нартай шин сэтгэлээс талархлаа. За нийгмийн ажилтнуудын сайн усад лавг жаргал захиралтай цамбгаруу мужаан цэхийн хамт олон болон 4 эмийн сан за мөн шинэ орчин төвийн зарим түрээслэгчид өглөхийн гараа сунгаж хэвтэн эмчилүүлж байгаа зорилтод бүлгийн иргэдэд хувцас, маск, витамин зэрэг сэтгэлийн бэлэг болгоо өгсөн юм а. Дасгийн хамт олонны тавьсан саналыг хүлээн авч тусламж дэмжлэг үзүүлсэн Дархан сумын нийгмийн ажилтнууд болон аж ахуйн нэгж байгууллага иргэдэд эмч өвчтнүүд талархснаа илэрхийллээ. 18 багийн нийгмийн ажилтнууд маань нийгмийн ажилтнууд дэлхийн хүмүүнлэгийн өдрийг тохиолдуулан Дархны Сүрээгийн асаргааны өрөө буюу бидний хил заснаас 300 тасагт байхгүй байсан энэ тавилга иж бүрэн шкафыг 900 мянган төгрөгийн өртөгтэй шкафыг хийж хандилж байгааг мөн энэхүү аяныхаа хүрээнд бид нар аж ахуйн нэгж байгууллагуудаар явж энд байгаа зорилтод бүлгийн асаргаас уйлгаад удагдж байгаа тэр иргэдэд өөрсдийнх нь сэтгэлийн бэлгийг хүргэхээр хүрэлцэн ирсэн юм а. Лавг жаргал захиралтай цамбар мужаа цэгийнхэн үлзий амгалан эмийн сан, монс эмийн сан, түшиг, шижил зэрэг эмийн сангууд маань шаардлагатай витамин, маск, уламж зэргийг хандуулсан. Мөн энэхүү үйл ажиллагааг маань дэмжиж сайн орших хэвлэлийн үйлдвэр мөн 5 богд бүүний төвийнхэн маань мөн сэтгэлийн бэлгийг өгсөн байгаа. Ингээд энэ дэвтэн бидний үйл ажиллагааг дэмжсэн та бүхэндээ чин сэтгэлийн талархлыг илэрхийлэх ялтан дэлхийн хүмүүнлэгийн өдрийн мэндийг хүргье. За Сүрээгийн дасгийн 2 эмч 12 сувлагчтайгаар үйл ажиллагаагаа явуулж байна. Тус дасган 30 ортой бөгөөд өнөөдрийн байдлаар 32 өвчтөй хэвтэн эмчилүүлж байна. Хаврын саруудад Сүрээгийн өвчлөл нэмэгддэг учраас ойрд илүү ачаалттай байгааг дасгийн эрхлэгч энэ үеэр хэлж байсан юм. За 2010 оноос хойш урсгал засвар хийгдэггүй байсан тус дасгийн олон эмэнд дасалтай өвчтний хэвтэн эмчилүүлдэг корпус за ажилтныг халдвараас хамгаалах засрын ажил энэ сараас эхлэн хийгдэж байгаа гэлээ. За манайд тутамжийн асуудал бол зөндөө байна уу. Үүнээс бол хамгийн түрүүнд одоо өнөөдрийн байдлаар
яг сүрэгтэй өвчтөнд төсөлмж үйлчлэгээ үзүүлэх, ялангуяа асраа суулгаа хийх тал дээр бол манай асаргааны өрөө бол яг стандартын дагуу яг тэр өвчтөнд тийм ээ төсөлмж үйлчлэгээ үзүүлэхэд бол тутмаг байсан. За энэ тутмаг байгаа энэ байдлаа бол бас бид нар шийдвэрлэхээр энэ нийгмийн ажилтнууд бас санал тавьсан. Энэний дагуу бол манад өнөөдөр энэ одоо яг тулгамдж байгаа энэ яг тулгамдаад байсан энэ асаргааны өрөөгийн манад өнөөдөр иж бүрдлийн одоо өнөөдөр хийж хүч байна л да. Олон эмч сүрээгийн корпус бол 2010 онд засварт оршсон. За мэдрэг сүрээгийн одоо тасаг буюу саяны дээр одоо асаргааны өрөөнд тавилга суурилсан хэсэг ба шүү дээ. Тэр маань болохоор 2013 онд оршсон. Ерөнхийдөө 13 онд орсон ч гэсэн одоо бас урсгал засвар хийх шаардлагатай болсон байгаа. За энэ мэтчлэн тус тасагт олон тулгамдсан асуудлууд байна. За гэхдээ эрүүл мэндийн газар нэгдсэн эмнэлгийн зүгээс төсөөлөгдсөн хөрөнгө мөнгөнийхөө боломж нөхцөл тааруулан дасгийн орчин нөхцөлийг сайжруулах үүднээс засвар үйлчлэгийг шатаараатай хийж багаж тоногдох хөрөмжийг бололцооныхын хэрээр хангаж байгаа гэсэн юм а. За сүрээ хэдий бүрэн эдгэрдэг өвчнөж урт хугацааны эмчилгээ шаарддаг. Тиймээс өвчтнүүдийн хэвтийн эмчилүүлдэг орчныг багажуулуу сайжруулахад дархан сумын нийгмийн ажилтнууд ийхүү гар сэтгэл нэгтэн зүтгэж бодит тусламжийг үзүүллээ. Мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. За Дархан аймгийн нийтийн аж ахуйн үйлчлэгээний газарт нийтдээ 29 машин техник байдаг ч өнөөдрийн байдлаар 12 нь л үйлчлэгээнд явж байна. 2014 онд Дархан сумын орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр зээл 130 маркийн 4 машиныг нийлүүлсэн байдаг. За тэгвэл өнөөдөр мөн 1 машиныг нэмж хүлээлгөө өглөө. 2014 онд Дархан сумын орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр өөрөө буулгагч зээл 130 маркийн 4 машиныг нийтийн аж ахуйн үйлчлэгээний газарт нийлүүлсэн нь өнөөдрийн хүртэл хог тээврийн үйлчлэгээнд ашиглагдаж байна. За 70 мянган хүн амтаа Дархан сумын иргэдийн эрүүл аюулгүй орчинд ажиллаж амьдрах нөхцөлийг нэмэгдүүлэх үүднээс Дархан сумын засаг даргын тамгын газраас өнөөдөр мөн 1 машиныг тус газарт хүлээлгөө өглөө. Дархан сумын засаг даргын тамгын газар нь 2014 онд нийтийн аж ахуйн үйлчлэгээний газар орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр парк шинжилэлтэнд зориулж 4 зээл 130 машиныг өгч байсан. Өнөөдөр Дархан сумын иргэд ихэнтэй холбоотой айл өрхөд бас ихээр ирж сууршиж байна. Тэгээд мөн парк шинжилэлтэнд 1 зээл 130 машин бас өгч байна. За нийт аж ахуйн үйлчлэгээний газрын гэр хорооллын багуудаа Оросын холбооны улсад үйлдвэрсэн овор хэмжээ ихтэй зээл 130 маркийн машинуудаа үйлчлэгээнд явуулдаг бод орон сууцны хороололд Солонгос болоод Японоосод үйлдвэрсэн хог шахагч машинуудаа явуулдаг гэлээ. Дархан сумын орон сууцны болон гэр хорооллын багуудад за одоо хог тээврийн үйлчлэгээнд явж байгаа машинууд өдөрт 5-6 рейс хийж ойролцоогоор 1000 куб метр хогийг ачин зайлуулдаг юм а. Өмнө нь ялангуяа гэр хорооллын айл өрхөд дуудлага өгч ачуулах нь бага байсан бол за харин одоо дуудлага эрс нэмэгдсэн за түүнчлэн томоохон баярууд болон хавар намрын хийгээд бүх нийтийн цэвэрлэгээний гэх мэт компанид ажлуудын үеэр ачаалал хэд дахин нэмэгддэг гэдгийг мэрэгчлэтнүүд хэлж байсан юм а. Манай нийт аж ахуйн үйлчлэгээний газрын хувьд бол Дархан сумын 10,000 одоо өрх гэр хороолд амьдардаг 10,000 өрх за 11,300 гаруй одоо орон сууцны хорооллын хогийг тээвэрлэж байгаа. Тэгэхээр энэхүү одоо тээврийн үйл ажиллагаанд бол манай нийт аж ахуйн үйлчлэгээний өнөөдрийн хог тээврийн үйл ажиллагаанд бол автотехник хэрэгсэл бол маш их чухал байгаа. За өнөөдөр аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн тогтоол гарч Дархан сумын одоо засаг даргын тамгын газар өөрсдийн аж ахуйн үйл ажиллагаанд явуулдаг зээл 130 машина манай нийт аж ахуйн үйлчлэгээний одоо хог тээврийн үйл ажиллагаанд өгч байгаад бол талархаж байна. Тэгээд дарханчуудынхаа хамгаалан тайван орж за эрүүл энх байх за хог ая хөдөлгөөн байх энэ үйлсэд бас манай Дархан сумын засаг даргын тамгын газрын хамт олон бас сайхан сэтгэл гаргаж зээл 130-аар одоо өгч байна. За бид хүлээж авч Дархан сумынхаа иргэдэд хог тээврийн үйл ажиллагааг явуулах одоо бас боломж үлж байгаадаа талархалтай байна. За хэдийгээр орон нутгаас нийт аж ахуйн үйлчлэгээний газрын парк шинжилэлд зориулан хөрөнгө оруулалт хийж арга хэмжээ авч машин техникийг нэмэгдүүлж байгаа ч өсөн нэмэгдэж байгаа айл өрхүүдийн өдөр тутмын гарч байгаа ахуйн болон бусад хог хаягдлыг ачиж зайлуулахад 10 гаруй хүн машин үнэндээ хөрөлцөхгүй байгааг нийт аж ахуйн үйлчлэгээний газрын удирдлагууд учруулсан юм а. За зөвхөн хог хаягдлаас гадна тоглоомын талбай, за гэрэлтүүлэг гээд за олон байгууламжуудын ашиглалтыг хариуцдаг тус байгууллага цаашид зөвхөн хог тээврийн машинуудаас гадна цас хусах, ногоон байгууламжийг услах, машин техникүүд гээд за иж бүрэн парк шинжилгээ хийх зайлшгүй хэрэгцээ шаардлага байгаа гэлээ.
Дараагийн мэдээлэл хүргэж байна. Дархуул аймгийн засаг даргын санаачлагаар нийгмийн хамгааллын салбарт үйл ажиллагаа явуулдаг төрийн байгууллагуудын нээлттэй хаалганы арга хэмжээ 2017 оны 5 дугаар сарын 10-наас 17 өдрүүдэд болох гэж байна. Дархуул аймгийн засаг даргын тамгын газар хөдөлмөр халамж үйлчлэлийн газар нь Монгол Улсын ерөнхийлөгчийн 2017 оны 5 дугаар сарын 24-ний өдрийн 97 тод зарлигаар батлан гаргасан нээлттэй хаалганы өдрийг зохион байгуулах тухай шийдвэрийн хэрэгжилтийг хангах үүднээс Дархуул аймгийн хэмжээнд нийгмийн хамгааллын салбарт үйл ажиллагаа явуулдаг төрийн байгууллагуудын хамтын ажиллагааны хүрээнд хийгдэх нээлттэй хаалганы өдөр арга хэмжээг 2017 оны 5 дугаар сарын 10-наас 17 өдрүүдэд зохион байгуулахаар болсон байна. Энэ 5 дугаар сарын 11-ээс эхлэн одоо нийгмийн хамгааллын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг төрийн байгууллагууд, энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг одоо сургуулиуд, төрийн бус байгууллагууд хамтраад нийгмийн салбарт төрөөс баримталж авч хэрэгжүүлж байгаа бодлого чиглэлийг одоо нэг багцаар, нэг дороос одоо сурталчлан таниулж төрөөс иргэдийн нийгмийн асуудлыг шийдвэрлэхийн тулд ямар үйлчилгээнүүдийг үзүүлж байгаа талаар мэдээлэл зөвлөгөөг иргэдтэй өгнө. За мөн одоо зорилтод өрөх болон иргэдэд өөрсдийнхөө оролцоотойгоор амьдрал ахуйгаа хэрхэн яаж дээшлүүлэх вэ? Төсөл хөтөлбөрт яаж хамрагдах вэ? Өөрөөр хэлэх юм бол одоо нийгмийн хамгааллын чиглэлээр хэрэгжүүлж байгаа халамжаас хөдөлмөрлөө гэсэн аяныг одоо энэ үеэрээ бид нар сурталчлан таниулж за өөрсдөө одоо халамж хүртэгч байрснаас өөрөө ажлын байр бий болгох. Энэ одоо өөрийн ур чадвартаа үндэслэн өрхийн үйлдвэрлэлд эрхлэн хэрхэн одоо амьдрах боломж бололцоо байгаа зэргийг бид нар одоо газар дээр нь ад иргэдтэй сурталчилан таниулах үйл ажиллагаа явуулах юм байна. За мөн нөгөө талаар иргэдэд мэрэгжил олгох сургалтуудыг одоо мэрэгжлийнх нь харгалзан одоо ажлын байранд зуучлан зорилтод өрхийн эрүүл мэндийн зорилтод өрөхдөө нийгмийн халамжийн үйлчилгээнээс гадна эрүүл мэндийн тусламж үйлчилгээг үзүүлж эрүүл мэндийн үзлэг шинжилгээнд хамруулах зэрэг төрийн үйлчилгээг бид нар багцаар нь газар дээрээс нь хүргэх ийм онцлогтой юм аа. За мөн тус арга хэмжээний хүрээнд иргэдийг мэрэгжил олгох төр сургалтуудад өөрийн сонирхлынхын дагуу мэрэгжил эзэмшүүлэх, ажлын байранд зуучлах, зорилтод өрхийн иргэдийг эрүүл мэндийн үзлэг шинжилгээнд хамруулах, төрийн үйлчилгээг эргэн бүрт хүргэж ажиллах боломжийг олгох юм а. За нээлттэй хаалганы өдрийн ерөнхий зохион байгуулагчаар Дархуул аймгийн засаг даргын тамгын газар, Дархуул аймгийн хөдөлмөр халамж үйлчлэлийн газар зохион байгуулах юм. За харин хамтран зохион байгуулагчаар эрүүл мэнд, нийгмийн даатгалын хэлтэс, гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар, мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төв, Дархан өргө политехник коллеж, Уул уурхай политехникийн коллеж, жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих Дархуул аймгийн төвүүд оролцох юм а. Хөдөлмөр халамж үйлчлэгийн газраас хөдөлмөр эрхлэлтийн бодлого чиглэлийг сурталчлах, ажилгүй иргэд ажлын байранд бүртгэх, зууцлах. За нийтдээ энэ 2017 оны 4-5 дугаар сард ажлын байрыг нэмэгдүүлэх чиглэлээр, хөгжлийн бэрхшээлтэй иргэний ажлын байрыг дэмжих чиглэлээр, ахмад мэргэжлийн хөгжүүлэх чиглэлээр өгсөн төсөл төлбөрүүдийн үйл ажиллагаатай газар дээр нь танилцах. За төслүүдээ сонгон шалруулах энэ ажлуудыг зохион байгуулна. За хоёрдугаарт нь ажлын байрыг дэмжих хөтөлбөрийн хүрээнд бүлгийн зохион байгуулалтаар ногоо тариалах орхон сумын 45-аас 50 иргэнд бид нар ногооны үр олох ажлыг зохион байгуулна. За хонгор суманд малжуулах хөтөлбөрт хамрагдж байгаа 9 иргэнд за нэг иргэн 5 хүртэл сая төгрөгийн санхүүгийн дэмжлэг олох энэ ажлыг бол зохион байгуулна. Мөн хонгор суманд бүлгийн зохион байгуулалтаар ногоо тариалах 25-аас 30 иргэнд за төм сүнсний ногоо, луун, манжин сонгоны үр олох асуудлыг давхар зохион байгуулах энэ ажлуудыг хийх гэж байна. За Дархуул аймгийн эрүүл мэнд нийгмийн даатгалын хэлтсэн энэ нээлттэй хаалганы өдрөөр эрүүл мэндийн даатгал болон нийгмийн даатгалын чиглэлээр өөрөөс үзүүлдэг бүх төрлийн үйлчлэгийг иргэдэд үзүүлэхээс гадна за эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүждэг эрүүл мэндийн байгууллагууд, амийн сангуудыг мөн одоо энэ үйл ажиллагаанд оролцуулж байгаа. За сургуулиуд бас яамнаас өгсөн ковотын хүрээнд ерөнхий боловсролын сургууль төгсөгчд болоод ажлын мэргэжлийн залуучуудыг мэргэжил эзэмших юм арга хэмжээ бас зохион байгуулагдана. Энэ арга хэмжээ нь бол ямар нэгэн одоо сургууль тухайн хүссэн мэргэжлэрээ тухайн сургуульд элсэн ороод ямар нэгэн төлбөргүй, дотор байр үн төлбөргүй ажлын байраар зуучлагдах ийм нөхцөл бололцоо бас байгаагүй учраас Дархуул аймгийн орн ерөнхий боловсролын сургуулийн төгсөгчдөр бас энэ боломжийг бас ашиглах хэрэгтэй байгаа маа. Дашрамт тус арга хэмжээ 5 дугаар сарын 11-нд орхон сумаас эхлэх бөгөөд за 5 дугаар сарын 12-нд хонгор суманд, 5 дугаар сарын 13-нд шарын гол суманд тус зохион байгуулагдах бол эх 7 хоногт харин Дархан суманд зохион байгуулагдах юм а. Дараагийн мэдээлэл хүргэж байна. 12 дугаар цэцэрлэгийн хамт олон тайланд өдрөлгөө залуучууд театрын тайзнаа зохион байгууллаа. За өдрөлгөө үеэр цэцэрлэгийн үйл ажиллагаатай эцэг эхчүүд танилцгын ялдамт бяцхан сурагчид бүтэн жилийн хугацаанд сурсан мэдснээ эцэг эхчүүдтэй мөн толилуулан харуулсан юм а. Таны хүүхэд өнгөрсөн хичээлийн жилд ийм чадруудыг эзэмсэн гэж хэлэхээс илүүтэй бодитоор үзүүлэх зорилгоор дугууланд хамрагддаг хүүхдүүдийн бүтээлийг дэлгэсэн байлаа.
томчуудын тэр бүр хийж чаддгийг уралсан хүүхдүүдийн бүтээлийг харсан эцэг эхчүүд баяртай байсан юм а. Энийг би хийсэн. Цаасан нугалбаар хурц баагаа помпо банда. Манай хүүхдийн нугалуур хайшлуурын юунд дугууланд явдаг. Тэр би одоо сонирхол зогсож. Манай хүүхдүүд хийсэн бүтээлийн нэгээр ингээд тавигдсан байна. Багш ажилчид нь баярлалаа. За энд бол одоо дугуулангуудын үзэсгэлэнгүүд тавигдсан байна. Одоо багш нар маань тусдаа дугуулангууд хичээлүүлдэг байгаа. Зургийн дугуйлан байна. Одоо цаасан нугалбарын дугуйлан, шатрын дугуйлан, дурсал танин мэдхүн одоо хөгжүүлэх үйл ажиллагааг бүлэг бүр одоо хүүхдийнхаа нас итгэн онцлог тохируулан явуулж байгаагаараа бас энэ талаараа бас арай илүү одоо хэрэглэгдэхүүн одоо хүүхдүүдийн хийсэн бүтээлүүдээр бас үзэсгэлэнгээ гаргасан байгаа. За багш хүүхдүүдийн бүтээлийн үзэсгэлэнтэй танилцсан эцэг эхчүүд залуучууд театрын их танхимд духлан урлагийн тоглолт үзсэн юм а. Хүүхдүүд шинээр сурсан дуу шүлгээ сонирхуулж урлагийн мэдрэмжтэй өсөж буй од болон алтан танцны хэрхэн гэлэлцэж байгааг эцэг эхчүүдтэй танилцуулсан юм. За мөн багш нарын бэлтгэсэн шилдэг номерууд халуун алга ташилтдоо үзэгчдэд хүрлээ. Ямар нэгэн үйл ажиллагаа бодоод бас хамтын хүч байд юм а гэдгээс харуулахыг зорилоо. За энэ тайлан төдөрлөг маань бол бас театрт хийж байгаагаар онцлогтой. Яг гэвэл бас цэцэрлэгийн хөгжмийн өрөөнд бид нэр эдийгээр тайлан тоглолтоо хийдэг ч гэсэн яг 100% эцэг эхчүүдэд хамруулж чаддаггүй юм. Тэгээ энүүгээр бол энд амралтын өдөр бас эцэг эхчүүд маань хүүхдийнхаа юу сурсан, юу мэдсэн, одоо юу цэцэрлэг дээр ямар үйл ажиллагаа явуулдгийг одоо яг энэ өдрөлгөөр дамжуулаад эцэг эхчүүдэд бас мэдрүүлэхэд цаашид бас хамтран ажиллах ийм сайхан боломж нэгдсэн гэж үзэж байна. Манай зэн энд одоо энэ оролцож байна. Дуу дуулж байна. Бүжиглж байна. Одоо энэ 12 дугаар цэцэрлэгийн хамт олон багш нарт бол маш их баярлж байна. Би бол өөрөө цэцэрлэгийн багш 20 жил хийсэн. Мэргэжил нэгтэй улсууд байна. Тэгээ одоо маш сайхан үзэсгэлэн зохион байгуулсан байна. Хүүхдүүдийг бол маш зөв зохион байгуулж одоо сайхан уран сайхныг бол сайн дэмжсэн байна гэж. За ийхүү 12 дугаар цэцэрлэгийн бүтээлч хамт олонний тайланд өдөрлөг онцлог сони ихтэй болж эцэг эхчүүд бяцхан хүүхдүүд дурсамж дүрэн цаг хугацааг баяр хөөртэй өнгөрөөлөө. Ирэх жил үүнээс илүү амжилтаар өдөрлөгөө өнгөлнө гэдэгтээ багш нар итгэл дүүрэн байлаа. Үзэгч та бүхэндээ дараагийн мэдээлэл хүргэж байна. Зөрүүжлүүлэн Дархан хотод амжилттай үйл ажиллагаагаа явуулж байгаа 10 жилийн түүхтэй Magic Choice санхүү бизнесийн сургалтын төвөөс бэлтгэсэн мэдээ сурвалжлага хүргэж байна. Magic Choice сургалтын төв нь 28 хоногт санхүү дотрын тайлан гаргаж сургах сургалт явуулаад багагүй хугацаа өнгөрүүлжээ. 28 хоногт санхүү дотрын тайлан гаргаж сурна гэдэг үнэхээр боломжтой зүйл үү? Тэгвэл энэ хүндрэлтэй асуудлыг зөвхөн Magic Choice сургалтын төв боломжтой гэсэн хариултаар шийдэж өгч байна. За санхүү нэгтлэн бодох бүртгэлийн чиглэлээр сургалт явуулж байгаа анх төвч байгууллагын нэг болог санхүү бизнесийн Magic Choice сургалтын төвийг тазарснаар тус сургалтын төвийн дадлага туршлага дээр үндэслэн үйлчлүүлэгчтэй богино хугацаанд санхүүгийн системтэй мэдлэгийг түгээх юм а. Дэлгэрүүлбэл тус төвөнд 7 төрлийн сургалтыг явуулж байна. Нэгдүгээрт нь нэрийн тайлан гаргах сургалт, хоёрдугаарт нь санхүүгийн тайлан гаргах сургалт, за гуравт нь дотрын тайлан гаргах сургалт, дөрөвт нь Magic Finance програмаар тайлан гаргах сургалт, тавт нь санхүүгийн тайлан гаргах төсөл сургалт, зургаат нь удирдлагуудад зориулсан санхүүгийн сургалт, долоод нь гадаад валютын бүртгэлийн сургалтыг явуулдаг билээ. Манай Magic Choice сургалтын төв нь 10 жилийнхаа хэмжээнд сургалтандаа 30-аас 40% хямдрал зарлж байна. Зарим сургалт маань ч гэсэн 50% хямдралтай байгаа. Бид нэр бол 10 жилийн хугацаанд нэрвийн сургалт, нэгтлэнгийн сургалт, татрын сургалт, программын сургалт гээд 4-7 хоногийн сургалт явагддаг. Энэ сургалт маань бол өглөө, өдөр, орой гэсэн 3 ээлжтэй. Нэг ээлжиндээ ер нь 6-аас 8 хүн суралцдаг байгаа. Тэгээ одоо 10 жилийнхаа хүүхдүүд хямдрал маань үргэлжилж байна. Мөн бид нэр цаг завгүй ажилтаа хүмүүс зориулагдсан бямд нэмийн анги нэгдэж байгаа. Энэ анги маань ч гэсэн бас хямдралтайгаар бүртгэж байна. Magic Choice сургалтын төвийн онцлог давуу тал нь онол болоо практикийг хослуулан хүргэдэг. За мөн эргэх холбоотой ажилдаг бөгөөд тус сургалтын төвийг төгссөн төгсөгчд сургалтын төвөө төгссөн ч гэлээ. За санхүүгийн тайлантай холбоотой өөрт тулгарсан зүйлээ эргэн тус төгрөгөө хандан тусламж авч болдгоороо онцлог юм а. Мөн санхүү дотрын программыг ашиглах эрхийг авдгаараа бүр ч илүү онцлогийг агуулж байгаа юм а. Дашрамд дахин дуулахад тус сургалтын төв нь зав займаатай иргэдтэй зориулж нэмэлтээр бэмб болон нямд хичээлэх анги хүртэл нээсэн байна. За нэмэлт анги
анги нь нийтдээ 5-7 хоног хичээлэх бөгөөд өдрийн хоолтой 5 тухтай нөхцөлийг ч бүрдүүлж өгсөн юм а. Ингээд тус сургалтын төвд хандаж санхүүгийн мэдлэг мэдээлэлээ дээшлүүлэхийг хүсвэл Medee Choice санхүү бизнесийн сургалтын төвийг зориороо тус төв нь 380 байранд байрлаж байна. Илүү их мэдээллийг 99 78 88 88 92 78 88. Орон нутагт төрөнсөн мэдээ мэдээлэлд анхаарал хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Өргөжлүүлэн дэлхийд дахин төрөнсөн мэдээ мэдээллийг орчуулагч редактор Давсран гэмэлтгснээр хүргэж байна. Говорит и показывает Москва. Ялалтын баяр 53 сая рубль зарцуулжээ. Өнөөдөр 5 дугаар сарын 9-ний өдөр агуу их орны дайны ялалтын 72 жилийн ойн баяр тохиож байна. За ойн арга хэмжээнд зориулсан цэргийн парад Оросын холбооны улсын 28 хотод нэгэн зэрэг эхэлсэн байна. Энэ жилийн баярыг зохион байгуулахад нийтдээ 53.2 сая рубль зарцуулж байгаа юм байна. Москва хотод болох цэргийн парадад нийтдээ 10,001 цэргийн албан хаагч оролцож байгаамаа. Үүний 210 эмэгтэйчүүд байгаа гэлээ. За мөн 112 зэвсэг техникийг танилцуулах юм а. Оросын холбооны улсын иргэд улаан талбайд Арктикийн эрсхүйтэн бүсэд зориулсан зэвсэг техникийг анх удаа олон нийтэд танилцууллаа. За энэ нь ойрын зайд цэргийг агаарын товтлогоноос хамгаалах зориулттай зенит пушк пуужин хасуулсан. За Панцир 9А зенит пуужингийн зохицолбор Top M2DT юм а. За энэ хоёр зохицолбор нь DT-30 Vitiaz машин дээр суйрлуулжээ. Дэлхийн 2 дугаар дайнд 62 улс орон оролцсон бөгөөд манай Монгол улс дэлхийн 2 дугаар дайнд 62 улс орон оролцсон бөгөөд манай Монгол улс эд материал болон сэтгэл санааны тусалцаа үзүүлж байсан билээ. Хогон овоолго нурсан хэрэгт холбогдуулан албан тушаалтнуудыг хорих ялгаар шийдэгсэн байна. 2015 онд Хятадын Шинжэн хотын хогийн цэгийн хогон овоолго нурсны улмаас 73 хүн амиа алдсан билээ. Уг хэрэгт холбогдуулан 45 хүнийг хорих ялгаар шийдэгсэн байна. Овоос хог хаягдал барилгын материал гинэт нурж ойролцох дүүргийн нутаг дэвсгэрийг хамаа авч одсон юм а. За энэ хэрэгт холбогдуулан хог хаях газрыг ажилуулдаг компани менежер болон Шинжэн хотын захиргааны хилцээний дараагаар хүнд 20 жилийн хорих ял оноосон байна. Яс сонссон хүмүүсээс 20 төрийн албан хаагчид байгаамаа. Тэднийг эрх мэдлээ уруулан ашигласан ажил үүрэгтэй хаахрамжгүй хандсангийн хүндэслэлээр шийтгсэн байна. Нурсан хогийн цэг нь 4 сая шометр багтаамжтай 95 м хүртэлх өндөр хогийг овоолгох хүчин чадалтай байсан боловч нуралт үүсэх үед хог хаягдлын хэмжээ 5.8 сая шометр болж за өндөр нь 160 м-т хүрсэн байсан гэж Сөнхөө агентлаг мэдээлжээ. Нурсан хог 50 хөлбөмбөгийн талбайтай тэнцэх хэмжээний газрыг хамарсан байсан бөгөөд лаг шорог зайлуулахаар 200 гаруй ухагч техникч ашигласан байна. За хогоо овоолго нурснаас 7 хоногийн дараа тухайн хогийн цэгт зөвшөөрөл олгосон нэгэн албан тушаалтан өндрөөс унаж амиа хорлжээ. Хойд Солонгос ээлжид барьцаалга үлджээ. Хойд Солонгос дахин Америк нэгдсэн улсын иргэнийг баривчлан саатуулсан байна. Энэ удаад Хойд Солонгосын дэглэмийг эсэргүүцсэн. За тэрслэн үйлдэл гаргасан гэх үндслээр саатуулсан байна. Ким Хаксон Пинаны шинжилгээ ухаан технологийн их сургуульд ажилладаг байсан. Түүний 5 дугаар сарын 6-ны өдөр баривчлан саатуулсан гэж тус улсын агентлаг мэдээллээ. Одоогоор түүнээс гадна Америк нэгдсэн улсын 3 иргэн Хойд Солонгос саатуулагдаад байгаа юм. Америк нэгдсэн улсын зүгээс Хойд Солонгосын энэ мэт үйлдэлийг буруушааж барьцаа болгон ашиглах зорилготой гэж шүүмжилж байна. За Ким Хаксон өөрийгөө Пинаны шинжилгээ ухаан технологийн их сургуульд туршилтын ферм байгуулах даалгавартай ирсэн нэгэн гэж өөрийгөө тодорхойлсон байна. За тус сургууль нь барууны хөрөнгө оруулалттай Хойд Солонгосын элит гаралтай гэр бүлийн хүүхдүүд суралцдаг юм а. Америк нэгдсэн улс болон Өмнөд Солонгосын хүмүүнлэгийн байгууллагын хөрөнгө оруулалтаар 2010 онд байгуулагдсан тус сургуульд гадаадын багш нар хичээл зааж лекц унших нь цөөнгүй гинэ. Америк нэгдсэн улсын харилцааг улам бүр дэврээж буй бололтой. За Пинанд цөмийн туршилт хийхээр занал хийж Америк нэгдсэн улсын Солонгосын хогт цэргийн бие бүрэлдэхүүнийг байршуулахын сацуу умардыг хөгжүүлж буй цөмийн хөтөлбөрийг зогсоохоо амлаад байна. Түүнчлэн Америк нэгдсэн улс болон Өмнөд Солонгосын төлөөлөгчид Хойд Солонгосын удирдагч Ким Чон Ынг хөнөөхөөр өгсөн хувилдаж байна гэж умардын талаас мэдгдсэн байна. Вашингтон болон Сөүлийн зүгээс дээрх мэддэгдэлд ямар нэгэн хариу тайлбар өгөөгүй. За гэхдээ тийм хувилдаан байх боломжгүй гэж шинжээчид тайлбарлаж байна. Ким Хаксоноос гадна Пинанд Америк нэгдсэн улсын 3 иргэн саатуулагдаад байна. Тэдгээр нь Ким Сандук Пинаны шинжилгээ ухаан технологийн сургуульд багшилдаг байсан. Түүнийг төрийн эргэлт хийхийг завдсан гэх үндслээр өнгөрсөн 4 дугаар сард баривчилжээ. Тэрээр 55 нас
настай хойд Солонгост хүмүүнлэхийн ажилд оролцдог байсан гэж өмнө Солонгосын хэвлэл мэдээлсэн юм а. За Ким Дон Чул 62 настай тагнуулын ажиллагаа явуулсан гэх үндслээр өнгөрсөн жил шийтгүүлсэн. За түүнд 10 жил хүнд хөдөлмөр эрхлэх ял оноожээ. Америк нэгдсэн улсын оюутан Отто Вамбер 22 настай зочид буудлаас суртал ухуулга бүхий зурагтууд сулгаалах гэж байгаад баригдаж 15 жил хүнд хөдөлмөр эрхлэх ялаар шийтгүүлсэн билээ. Эмэгтэйчүүд гар утсаар ярьж болохгүй. Энтхийн нэгэн тосгоны захиргаа эмэгтэйчүүдийг ирчүүдтэй сэтгнүүлэхгүй тулд тэдэнд олон нийтийн газар өөрөн гар утас ашиглахыг хоригдсан хуулийг баталжээ. Энэ журмыг зөрчсөн хүмүүсийг их хэмжээний мөнгөөр торгоно. За Утар Парадеш мужийн Мадоро тосгоны захиргаа Околыг 5 дугаар сарын 2-ны өдөр баталсан юм а. Олон нийтийн газар утсаар ярьж буй эмэгтэйчүүд 21,000 рупигээр торгуулах юм. Ийм хэмжээний мөнгөтэй болохын тулд тосгоны ихэнх оршин суугчид хэдэн сар ажиллах хэрэгтэй билээ. Тосгоны зөвлөлийн гишүүд гар утас эмэгтэйчүүдэд ирчүүдтэй сэтгнэж эр нөхрүүдийнхээ араар тавихад нь тус болдог гэж үзсний улмаас ийхүү хориг тавьсан байна. Тосгоны дийлэх оршин суугчид лалын шишинтэй учраас эмэгтэйчүүд үйл хөдлөлөө анхааруулах ёстой байдаг. Тосгоны цагдаагийн газрын дарга энэ журмыг дэмжиж байгаач журам энтхийн үндсэн хуульд харшилж буй гэдгийг онцлог хэлсэн байна. Хуулийг мужийн удирдлага үгүй хийн гэдэг нь ойлгомжтой. Дэлхийд дахин дөрөнсөн мэдээллийг үзэгч та бүхэндээ танилцуулан хүргэлээ. Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөр улс цагуур орчны шинжилгээний албанаас ирүүлсэн цаг агарын мэдээллийг хүргэж байна.
Мэдээллийн хөтөлбөрийн ээлж дугаартаа хамттайсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Маргааш энэ цагтаа шинэлэг мэдээлэлтэй өргөөлцлаа. Баяртай үзэгчтэй.